За хаяа гэж тэгээ та бүхэн өнөөдөр та бүхэндээ өглөө өдрөөр чи мэдээ үргэсгийн өдрөөр бичлэр бүгдөө дахиад CSGO skin дээр орчихсан байгаа бөгөөд өнөөдөр болохоор CSGO skin дээрх байдаг CSGO-ийн кейсүүдийг шалгацгаая. А манайха Storky-г бас үзчихээрээ тэгээ та хэдэд яаж бонус авах бүх юмнуудыг заагаад өгсөн байгаа тийм ээ. Тэгэхээр за нэгт заяо та хэд болохоор pin comment дээр тавьсан байгаа энэ ч тавьсан байгаа линкийг хараад тэнчэнээс нь дараад оронгуудаа Steam-тэйгээ холбогдсноор 50 цент үнгүй авах. За тэрнээсээ case message-гээд үргүй юмнуудаа авч болно. А тиймээ ямар нэгэн байдлаар item татчих байгаа бол сайтанд $2 deposit заавал хийсэн байх хэрэгтэй юм байна. Сайтанд заавал $2 төлсөн байх хэрэгтэй. Тэгснээр тэр мөнгөөр өөрөө тоглолч нэгт болно. Хоёр дискин, мискин татчих болдог энийг эрхэнд дээгдэж байгаа гэсэн үг тийм үү? А тэгээд бас би цаашдаа энчээ өөрөө энэ бичлэгний дундуур одоо заяа. Энэ бичлэгний дундуур ерөөхдөө бар болж өгвөл чадвал бичлэг болгон дээр giveaway-т явах гэж үзэн. Та хэрвээ $2 нэг л удаа цэнгэлсэн бол миний бүхэл giveaway-т оролцох боломжтой болж байгаа гэсэн үг шүү заяа. Тэгээ бүгдний амжилт гайс бичлэгдээ бүгдөө шууд орцгоё. Энэхүү бичлэгтээ хамтарч байгаа CSGO skins-тэй баярлалаа. CSGO skins нь ямар сайт юм бэ гэхээр cases маш олон төрлийн гоё case-тэй gem хүртэл ундаг case байдаг гэд боддоо гайс. Upgrade. Upgrade нь өөртөө байгаа эсвэл хоцсон item-а сайжруулад авах боломжтой байдаг. Case battle гадаа тоглолчд эсвэл найзуудтайгаа эсвэл подтой battle хийж болно. Ялсан мэдээж бүгдийг авдаг тийм ээ. Exchanger. Exchanger дээр та хэд хүссэн skin-ээ өөр skin-ээр солиод авах бүрэн боломжтой. За тэгээд event хүртэл байгаа Welcome to the Jungle гэх мэтчлэн маш сонирхолтой feature-үүдтэй байдаг бөгөөд тэгээд bio гэсэн promo code-ыг ашиглаад 50 цент үнгүй авах бөгөөд $2 deposit хийвэл одоо харагдаж байгаа ч манийхаа giveaway бүтэн оролцох боломжтой шүү. Тэгээд автоматар оролцсон автоматар ялагч нь тодорно гэсэн үг. За тэгээд амжилт гайс. За let's go. За тэгээ recoil cases бүгдөө эхлэе гэж бодож байна. За recoil case дээр rare special item нь нэр юм уу? Нэр ингэсээ л яг л case нэж байгаа шиг юм уу? Үе ямар гоё юм бэ? Үе энэ сайт дээр чин gold ургаж үзэх юм шүү. За gold. Gold. Give me the mother zagin gold. Please. Give me glow. Please bro. Give me glow. Please quick copper. Please give me glow, give me slingshot factory name. Юу байгаа сте? Slingshot байгаа сте. Тэр slingshot factory name $8,226. Give me slingshot bro. Please can I get a pull? Can I pull a gold please? Please Gaben. Please give me gold bro. Хэрвээ би одоо gold ургаж үзвэл that's my first time. That's my What the fuck? Rare special item өнгөрдөйм бэ? Okay. Okay, that's gonna be tough then. Okay, that's challenging bro. Let's go. Give me. Ой, тэр арт өнгөрчлөө. Өнгөрчлөө гэж солиорч хүрсэнгүү. Gold. Oh, prince gem, that's good. Oh, yeah. Gold өнгөрчлөө бас. Я gold өнгөрнө гэхээр ямар амар сонцогдtiin те. Gold гарч ирээд өнгөрчөөл бүр амьдрал үнэхээр харахгүй сте guys. За окей. За recoil case дээр бол gold харагдлаа заа ёо. Хамгийн гоё case вэ штэ. We open dreams nightmare. Let's fucking do this. Бүх butterfly emerald хүртэл байгаа гэсэн үг штэ. There is butterfly emerald. Emerald exist right there man. Oh my god. Oh my god bro. I need that butterfly emerald please. Gold өнгөрсөн сая. Please rare special item bro. Give me that shit. Give me that juice man. Give me that juice. I'm so hungry bro. Come on. Gold. And gold. And give me the gold. And give it to me. And give it to me now. Right now. Oh god, god. Oh come on man, what the fuck? Oh, we got covered, that's good. Please man, give me the juice, bro. Let's fucking do this man. Give me gold. Oh, сайн өнгөрчлөө. Сайн үл өнгөрцөн шүү альчгүй. За. Dreams Nightmare угаасаа л гурай л да. Bravo case дэр юу вэ? Bravo cases ямар gold үнди. Oh shit. Fire serpent. My lovely fire serpent is here bro. Oh my god. За, let's go. Gold. We pulled the fire serpent mother zuckers. What's up? 900 ногоон.
Yo, saying that was juice, man. That was juice. That not a fucking joke, man. Okay, can we get gold now? Please, we need gold, right? Give me juice, bro. Okay, нэг унтраагаад нэг дарж үзээ заяа. Gold тэн дээр өнгөрч ийн. Gold юу нэг spin болгонд өнгөрт юм байна уу гэдгийг бүгдөө бас харъя. За санийх дээр бол gold өнгөрсөнгөө. Аха. За санийх дээр бол бас gold өнгөрсөнгөө. Аха. За нэг иймэрхүү. За дараа нь бүгдөө бусад кейсүүд боёо open case-ийг үзье. За тэгээ бусад кейсүүд ихсэн бас оролцож үзэх юм байна гэж бодлоо заяа. За тэгээд өнөөдөр бичлэг ямар тач бүгдөө fire serpent-тэй боллоо. Тэгээ бүгдэнд нь Yeah. Сэний fire serpent-ийг give хөө бонро. Аква. Дараа нь ер нь жоохон айтайхан том юм give байв хий. Тэхөө тгий. Тэгээ дараа нь бол. За тэгээ дараагийн бичлэг уулзлаа. Түр баяртай guys. Бичлэг дуустал үз та бүгдэн маш баярлалаа. Тэгээд pin comment-о бүгдөө хараад 50 cent-ийн үнгөө аваад манийхаа 2 долларын цэнэглэлтэд хийлгээ. Тэгээ манийхаа giveaway-д бүгд төрөлтөд оролцоор окей. Дараа дараагийн бичлэг уулзлаа. Түр баяртай. Хамтаасанд бүгд маш баярлалаа.